Таданы асын. Тадану? Таданын? Ой, нөгөө таданы. Нөгөө тадану? Нөгөө тадан... Эйн? Бишээ! Бүр нөгөө таданы. Аа... Бүр нөгөө таданы үү? Эйн? Ой, нөгөө таданы гэмтээ! Нөгөө тадагуайн? Эйн? Монголчууд биднийг хагас 100 жилийн турш тэжээж ирсэн эрдэнэт үйлдвэр. Өнгөрсөн хугацаанд бидэнд зэрэг нэмхийн өмнө кинон дээр гарч байгаа шиг эрдэнэт үйлдвэрийг тойрсон асуудлын зөвхөн нэг талыг харуулсан юм биш үү? Та эрдэнэт үйлдвэрийн Евгений нөгөө талыг харахыг хүсэж байна уу? Тэгвэл Евгений нөгөө талыг үзүүлэх эрдэнтийн илчлэгдээгүй үнэн баримт надад байна. Нэвтрүүлгээр үүнийг дэлгэе. Сүүлийн 5 жил гаруй хугацаанд улсын төсвийн 80 гаруй хувийг бүрдүүлдэг Монголын ганц сайдын мөний хэрэгддэг эрдэнэт үйлдвэрийн талаар олонний чихийг сэртхийлгэсэн худал үнэн нь үл мэдэгдэх олон мэдээлэл гарлаа. Эндээс хамгийн ойлгомжтой нь эрдэнэт үйлдвэрийн 51% өндхөн байдалд оржээ гэдгийг Монголын ард түмэн мэдсэн. Олон улсын арбитрийн шүүхэд Монгол улс ялагдж Эрдэнэт үйлдвэр их хэмжээний өр төлбөрийг Өмнөд Африкийн стандарт банкнд төлөх дээрээ тулжээ гэдэг нь тодорхой болсон юм. Гэхдээ эрдэнэт үйлдвэрийн 51% тойрсон асуудалд олон эргэлзээ бий. Тухайлбал, Just Group-ийн эзэн Батхүү эрдэнэт үйлдвэрийн удирдлагуудын гарын үсгийг хуурамчаар үйлдэж, эрдэнэт үйлдвэрийг зээлийн баталгаагаа болгож Өмнөд Африкийн стандарт банкнаас зээл авсан уу? Аль эсвэл эрдэнэт үйлдвэрийн удирдлагууд Батхүүтэй үгсэн хуулдаж Эрдэнтиг гадаадын банкны зээлийн барьцаанд тавиад туусан уу? Эдгээр асуултын хариултыг түр орхиод хамгийн сүүлд өрнөсөн нэгэн үйл явдалд таны анхаарлыг хандуулъя. Төрийн ордон 2018 оны 3-р сарын 14. Улсын хурлдах авилгын эсрэг парламентын гишүүд болох улсын хурлын гишүүн Энх Баяр, Нямбаатар, Аюур Сайхан, Оюун Эрдэнэ, Энх Болднар Эрдэнэт үйлдвэрийн 51% барьцаалж зээл авсан асуудлаар ерөнхий сайдад асуулт тавьсан билээ. Тэгвэл тэдэнд асуулгын хариултыг засгийн газар өгчээ. Эдгээр гишүүд ерөнхий сайдад хандаж 4 асуулт тавьсан. Стандарт банкнаас Just Group-ийн авсан зээлд эрдэнэт үйлдвэр баталгаа гаргаж өгсөн үү? Тус үйлдвэр зээлсэн мөнгийг төлөх нөхцөл үүссэн эсэх? Мөн Стандарт банкнаас зээлсэн мөнгө эрдэнэт үйлдвэрийн дансанд орсон эсэх? Тухайн үеийн удирдлагууд нь зээлийн гэрээнд гарын үсэг зурсан үгүүг асуусан юм. 2010-аас 2013 оны хооронд Just Standard Bank-наас эрдэнтийн уулын байжуулах үйлдвэрийн данс руу энэ 3 жилийн хугацаанд нийтдээ 213.3 сая Америк долларын гүйлгээ хийгдсэн байна. Өөрөөр хэлбэл дээрх зээлсэн мөнгөл шууд Just компани данс руу ороогүй Эрдэнтийн өөрийнх нь данс руу ороод эргээд Эрдэнтээс Mercantile House, Milford Global гэдэг компаниудын данс руу янз бүрийн нэрээр төлбөрийн гүйлгээ хийсэн байна. Засгийн газраас асуултынхаа хариуг авсан улс их хурлын гишүүдийн мэдээллээр бол Эрдэнэт үйлдвэрийн 51% барьцаанд тавьж Стандарт банкнаас зээл авсан асуудал Эрдэнэт үйлдвэрийн тухайн үеийн удирдлагууд гар бие оролцож одоо Justin зээлийг Эрдэнэт үйлдвэр төлхөөсөр аргагүй нөхцөл байдал үүссэн гэсэн ойлголт олон нийтэд бий болсон юм. Гэтэл энэ нь иргэдийг төвөргдүүлсэн ташаа мэдээлэл байлаа. Баримт хэлье. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Замдан Шатар Стандарт банкны зээлийн төлбөр эрдэнэт үйлдвэрийн дансанд орсон уу гэсэн асуултанд 7 хоногийн зайтай 2 өөр тайлбар өгсөн юм. Тэрээр эхний удаад Стандарт банкнаас зээлсэн мөнгө эрдэнэт үйлдвэрийн дансанд орсон гэж тайлбарласан хэрнэ. 7 хоногийн дараа андуурл болсон. Тэр мөнгө бол зээлийн мөнгө биш, зэсийн борлуулалтын орлого байсан гэж хэлсэн юм аа. Борлуулалтын орлого орсон гэдэг нь зээлийн төлбөр орсон юм шигээр ташаарч мэдээлсэн зүйлүүд гарсан байна. Тэрний залруус мэд. Тэр бол буруу мэдээлэл явуулаад байна. Яг зээлийн мөнгө бол ороогүй юм уу? Зээлийн мөнгө. Стандарт банкнаас эрдэнэт үйлдвэрийн дансанд 2010-аас 2013 оны хугацаанд орж ирсэн 213.3 сая Америк доллар зээлийн мөнгө биш зэсийн борлуулалтын орлого гэж. Гэтэл Монголын засгийн газар улс их хурлд хариуцлагатай албан тушаал хашиж байгаа хүмүүс ийм хариуцлагагүй мэдээлэл тарааж болох уу? Харамсалтай нь худал мэдээлэл өвсөн тассан түмэр шиг хурдан тархаж Монголын ард түмэн худал мэдээллээр тархи авгалах нь тэр.
Тэгвэл одоо танд үнэн мэдээллийг үзүүлье. Стандарт банкнаас ямар учиртай мөнгө Эрдэнэ төлбөрийн дансанд орж ирэв? Та бидний мэдж байгаагаар 2008-аас 2013 оны хугацаанд Just Group-ийн охин компани болох Mercantile House Эрдэнэ төлбөрөөс Зэсийн Баяжмал худалдан авч борлуулдаг байсан. Харин Зэсийн Баяжмал борлуулах энэ эрхээ 2009 онд Өмнөд Африкийн Стандарт банкнд шилжүүлсэн аж. Яагаад Just Group Зэсийн Баяжмал борлуулах эрхээ Стандарт банкнд шилжүүлв? Энэ талаар тухайн үед Эрдэнэ төлбөрийн хуулийн гэрчлэлийн дараагаар ажиллаж байсан мөнгө жаргал цагдан хоригдохоос өмнө өдрийн сонинд ярилцлага өгөхдөө тайлбарласан байсан юм. Өдрийн сонин Эрдэнэ төлбөрийн хуулийн хэлтсийн даргасан мөнгө жаргал. Just компани Эрдэнэ төлбөрөөс Зэсийн Баяжмал худалдан авдаг байсан. Зэсийн Баяжмал худалдан авах гэрээнийхээ эрхийг Стандарт банкнд шилжүүлэх болж, ер нь Зэсийн Баяжмалыг Эрдэнэ үйлдвэр 95% урьдчилгаа авч ачуулдаг болохоор Эрдэнэ үйлдвэрт ямар нэгэн эрсдэлгүй, бас Эрдэнтээс гарч буй баяжмалыг хэн ямар компани авах эрх нь нээлттэй байдаг. Ийм учраас Өмнөд Африкийн Стандарт банк Зэсийн Баяжмалын борлуулалтын орлогоо Эрдэнэ төлбөрийн данс руу шилжүүлдэг болжээ. Тэгэхээр улсын хурлын эрхэм гишүүдийн яриад байсан Стандарт банкнаас Эрдэнэ төлбөрийн дансанд орж ирсэн орлого зээлийн мөнгө биш болж таарч байна. Гэтэл улсын хурлын гишүүдийн хариуцлагагүй үг үйлдэлийн цаана бодит хүн дарагдаж, ард иргэд аль хэдийн Эрдэнэ төлбөрийн удирдлагуудыг цаазын тавцанд аваач жоргилоо. Энэ бол үзэгч та бүхэнд дэлгэх эхний үнэн баримт. Тэгвэл Эрдэнэ төлбөр Стандарт банкнд 100 гаруй сая Америк доллар буюу 200 гаруй тэрбум төгрөг төлөх болсон бодит үнэн бөгөөд басгүй хачирхалтай түүхийг үзүүлье. Үүний цаана бидний мэдхгүй маш том нууц бий. Just Group-ийн Стандарт банкнаас авсан зээлийн түүх. Just компани Стандарт банкнаас 2009-2011 оны хугацаанд нийтдээ 170 гаруй сая ам.долларын зээлийг дөрвөн үе шаттайгаар авсан байдаг. Тодорхойлбол 2009 онд 36 сая ам.доллар, 2010 онд 27 сая ам.доллар, 2011 онд 27 сая ам.долларо 34 сая болгон нэмж авсан. 2011 онд 36 саяын зээлээ 75 сая доллар болгон нэмж авчээ. Just компани зээлээ төлж явсаар үлдэгдэл 71 сая ам.долларын өрийг төлж чадхаа байжээ. Улмаар анх 2013 онд Стандарт банк Эрдэнэ төлбөртэй ярьж уулзсанаар асуудал нэгдсэн дүүгтэй. Учир нь Just Group-ийн Стандарт банкнаас 2009-2011 онд авсан зээлд Эрдэнэ төлбөр баталгаа гаргасан байлаа. Хажиргалтай нь 2009 оноос эхэлсэн энэ зээлд баталгаа гаргаснаа Эрдэнэ төлбөрийн удирдлагууд 4 жилийн дараа буюу 2013 онд анх мэдсэн байна. Энэ үед чухам юу болов? Энэ талаар Эрдэнэ төлбөрийн хуулийн хэлтсийн дарга мөнгө жаргал өдрийн сонинд ярилцлага өгсөн байдаг. 2009 оны 6-р сард Just компанийн захирал Батху Эрдэнэ үйлдвэрийн ерөнхий захирал Ган Зөрөгтэй ирж уулзсан юм. Ган Зөрөг захирал намайг дуудаад Батхүүгийн гэрээг үзээд болох болохгүйг нь хянаатах гэсэн. Би өрөөндөө ороод уншиж үзлээ. Уншсан чинь Эрдэнэ төлбөр баталгаа гаргана гэдэг утга бүхий өгүүлбэр явж байна. Эрдэнэ төлбөрийн баталгаагаар зээл авч болохгүй. Надад болон Ган Зөрөг захиралд ийм шийдвэр гаргах эрх мэдэл байхгүй гэдгийг түнд хэлсэн. Батхүүгийн барьж ирсэн зээлэнд гарын үсэг зурхгүйгээд хөөгд явуулсан. Гэтэл хэсэг хугацааны дараа эргээд ирж уулзсан. Тэгэхдээ баталгаа гаргана гэдэг өгүүлбэрийг хасчихлаа. Одоо энэ гэрээн дээр гарын үсэг зураад өгөөч хэмээн дахин нэг гэрээ барьж ирсэн. Энэ гэрээний асуудлыг тайлбарлая л да. Just компани Эрдэнэ төлбөрөөс Зэсийн Баяжмал худалдан авдаг байсан. Зэсийн Баяжмал худалдан авах гэрээнийхээ эрхийг Стандарт банкнд шилжүүлэх болж. Ер нь Зэсийн Баяжмалыг Эрдэнэ төлбөр 95% урьдчилгаа авч ачуулдаг болохоор Эрдэнэ төлбөрт ямар нэгэн эрсдэлгүй, бас Эрдэнтээс гарч буй баяжмалыг хэн ямар компани авах эрх нь нээлттэй байдаг. Гэрээг уншиж үзээд нэг залт нэмж оруулахгүй бол наад гэрээн дээр чинь гарын үсэг зурхгүйгээд 18-р залтыг оруулах шаардлагыг тавьсан. 18-р залт нь Эрдэнэ төлбөр Just компанийн өмнөөс санхүүгийн ямар нэгэн үүрэг хариуцлага хүлээхгүй шүү гэдэг утга бүхий залт. Зэсийн Баяжмалын эрхийг шилжүүлэхтэй холбоотой гэрээнд бидний тавьсан шаардлагын дагуу дээрх залтыг нэмж оруулаад гарын үсэг зурсан. 2009 онд Эрдэнэ төлбөрийн удирдлагуудын гарын үсгээ зурсан Зэсийн Баяжмалын эрх шилжүүлэх гэрээ нь албажаагүй төсөл байжээ. Энэ гэрээний төсөл 28 хуудастай. Хамгийн арын хуудсанд Эрдэнэ төлбөрийн удирдлагууд гарын үсгээ зурсан байжээ.
Энэ бол Эрдэнэ түүлтүүрээ баталгаа гаргахгүй. Санхүүгийн ямар ч хариуцлага хүлээхгүй гэсэн заалттай гэрээний төсөл. Гэтэл Батхүү энэ гэрээний төслийн хамгийн арын гарын үсэгтэй хууцсыг ашиглаж, өмнөх хууцсууд дээр Эрдэнэ түүлтүүрээ баталгаа гаргана гэсэн заалт оруулсан 40 хууцтай гэрээг хуурамчаар үлдэж, Стандарт банкнаас 36 сая ам доллар авах эхний гэрээг байгуулж чаджээ. Эндээс л Батхүүгийн хуурамч гэрээ хийж, Стандарт банкнаас зээл авах хачирхалтай түүх эхэлсэн байна. Үүнийгэж Батхүү өөрөө хүлээн зөвшөөрч, 2461-р ангид саатуулагдахаас 2 хоногийн өмнө Сэник телевизийн цензургүй яриа нэвтрүүлэх дорхтоо тайлбарлаж ярьсан юм. Тэгээд та ганц зэрэг цахирлын гар усгий, мөх чаргалын гар усгий, амар хотын гар усгий дүүрэлгэж зурсан юм. Дүүрэлгэ. За яг нь зарим минь бол яг та ингээд техник хэрэгсэл ашиглаад, өнгөт принтерийн дээр ашиглаад, Canon. Тэгээд энэ бүхэн нөгөө шинжээшин дүнэлтүүдээр бүгд нотлогдоод батлагдсан зүйл. Энэ маягаар Эрдэнэ түүлтүрийн удирдлагуудын гар усгийг Батхүү хуурамчаар үлдэж, дараагийн гурванч гэрээг байгуулж, Стандарт банкнаас зээл авч чаджээ. Энэ бол Жастин Батхүүгийн Эрдэнэ түүлтүрийг зээлийн баталгаагаа болгож, Өмнөд Африкийн Стандарт банкнаас 4 удаагийн гэрээгээр 172 сая Америк доллар зээлсэн товч түүх. Монгол улсын жирийн нэгэн бизнесмен улсынхаа урдаа барьдаг том үйлдвэрийн удирдлагуудын гар усгийг хуурамчаар үлдэж, олон улсын банкийг ядах юмгүй хуурч чадсан нь яахын аргагүй гайхширал төрүүлгээ. Гэхдээ Батхүүгийн энэ ажиллагаа эхэлсэн шигээ амжилттай байсангүй. Эцсийн түүний бүх үйлдэл илэрсэн юм. Батхүү Эрдэнэ түүлтүүрүүдийн удирдлагуудын гар усгийг хуурамчаар үлдэж, Стандарт банкнаас зээл авсан болох нь олон шинжээчийн дүгнэлтээр тогтоогджээ. Шинжээчийн дүгнэлт 1. Гарын үсгийн эхний шинжилгээг 2013 оны 8-р сарын 16-ны өдөр Монголын шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнгийн шинжээч Адилбаяр хийсэн бөгөөд, тэрээр Батхүүгийн Стандарт банктай байгуулсан 4 зээлийн гэрээний эхний 40 хуудастай 36 сая долларын үнийн дүнтэй гэрээний арын хуудсандах гарын үсгээс бусад 170 гаруй гарын үсэг бүгд хуурамч болохыг тогтоожээ. Шинжээчийн дүгнэлт 2. Гарын үсгийн шинжилгээг мөн 2014 оны 4-р сарын 8-нд шинжээч Селинг хийж, гарын үсгүүд хуурамч болохыг дахин тогтоосон байна. Шинжээчийн дүгнэлт 3. Түүнчлэн Монголын 2 шинжээчийн хийсэн дүгнэлт Английн хараат ус шинжээч Жайлисийн дүгнэлттэй таарчээ. Тэрээр 2014 оны 11-р сарын 14-нд дүгнэлт хийж, Стандарт банктай Just Group-ийн байгуулсан грэнт зурагдсан 170 гаруй гарын үсэг хуурамч болохыг тогтоосон байна. Тэрч бүхэл Лондонгийн арбитрийн шүүх энэ хэргийг хэлцэхдээ, гарын үсэг хуурамч учир гэрээ хүчингүй гэж үзсэн шүүхийн баримт энэ байна. Энэ бол Эрдэнэ түүлтүрийг баталгаагаа болгож, Стандарт банкнаас зээл авсан Батхүү Эрдэнэ түүлтүрийн удирдлагуудын гарын үсгийг дурайлган үлдэж, хуурамч гэрээгээр зээл авсныг илтгэх хөдөлшгүй үнэн баримт. Монголын жирийн нэгэн бизнесмен Батхүү хуурамч гарын үсгээр Эрдэнэ түүлтүрийг зээлийн баталгаагаа болгож, гадаадын банкыг хуурч зээл авсан нь үнэн гэж ойлгогдож байна. Өөрөөр хэлэх юм бол Эрдэнэ түүлтүр энэ зээлийн харилцаанд огт оролцоогүй хэрнээ хохрогч болж таарч байна. За гэхдээ үүнд анхаарал татах бас ойлгомжгүй хэд хэдэн баримт байна. Үүнийг одоо үздэгэй. Хэрвээ хуурамч гарын үсгээр зээл авсны Эрдэнэ түүлтүрийн удирдлагууд октоос мэдээгүй нь үнэн юм бол, яагаад Эрдэнэ түүлтүрийн Стандарт банкнд нээсэн дансаар зэсийн борлуулалтын орлогоос зээлийн төлбөрийг суутгаад байсан юм болоо? Үзэгч та бүхэн Стандарт банкнд Эрдэнэ түүлтүрийн 10-99-788 гэсэн дугаартай дансны гүлгээг харж байна. Энэ данс руу Жастин Батхүүгийн Меркантал Хаус компани зэсийн борлуулалтын орлого ордог. Харин үнээс нь Стандарт банк зээлийн төлбөрийг суутгаж авдаг байжээ. Гэтэл энэ дансыг Эрдэнэ түүлтүрийн удирдлагууд огт мэддэггүй байсан нь анхаарал татж байгаа юм. Эрдэнэ түүлтүрийн нэрээр Стандарт банкнд данс нээгдэж, орлого зарлаг орж гараад байхад яагаад тус үйлдвэрийн нэгч хүн мэдээгүй байв вэ? Ийм зүйл байж болох уу? Тэгвэл энэ нь анхнаасаа Батхүүгийн Эрдэнтийн нэр дээр хуурамчаар нээсэн данс байсныг Эрдэнэ түүлтүрийн санхүүгийн албаныхан хэрэг явдал шүүхтэр маргаан дагуулах үеэр мэдсэн ажээ.
чухам яаж батху Эрдэнэ түүлдвэрийн дансыг хуурамчаар нээчих вэ? Энэ талаар Эрдэнэ түүлдвэрийн санхүүгийн албаны даргаар 2001-2013 оны 2 сар хүртэл ажиллаж байсан Галбаатар дараах ярилцлагыг өглөө. Энэ дансны асуудлыг би анхудаа өөрөө энэ асуудал болсон үед л мэдсэн болохоос урд өмнө ийм данс манай данс байна гэдгийг би мэдэж байгаагүй. Тэр тусмаа Стандарт банкнд Эрдэнэ түүлдвэр данс нэгэж гэсэн тийм одоо удирдлагын шийдвэр надад өгөгдөж байгаагүй. Хоёр дахь асуудал нь болох тэр Эрдэнэ түүлдвэр данс нэн гэдэг асуудал бас зүгээр ингээд нэрчдэг асуудал биш. Энийг цох эрх мэдлийн хүний хүн нэх асуудлаа тухайн банкнд тавиад тэр банк нь одоо танаа дансыг нэх боломжтой гэдэг хариу өгөөд тэгээд одоо банк нь эргээд танаа дансыг нээлээ шүү гэдэг мэдээллийг Эрдэнэ түүлдвэрт өгөөд Эрдэнэ түүлдвэр энэний дагуу энэ банкны дансаар гүйлгээ хийлгэх эрх мэдэл хүний гарын үсгийг баталгааг өгжээч энэ банк гүйлгээ хийх ёстой. Гэтэл Стандарт банк данс нээлээ гэдгийг Эрдэнэ түүлдвэрт мэдэгдээгүй. Тэгэхээр энэ дансыг хин гэдэг хүн Стандарт банкд нээсэн, хин гэдэг хүн Стандарт банкаар Эрдэнтийн дансаар тэр одоо хуурамч гэдэг дансаар гүйлгээ хийжсэнийг Стандарт банк л хариулж өгөх ёстой шүү дээ. Тэрнээс Эрдэнэ түүлдвэр энэ дансыг мдээгүй, мдээгүй учраас бид ямар ч гүйлгээ тэрүүгээр хийх тухай алан бичиг юм уу, гарын үсгийн баталгаа юм уу явуулаагүй. Эрдэнэ түүлдвэрийн бүтээгдэхүүний орлого Эрдэнэтийн ерөнхий захирлын баталсан одоо дансууд Монголын банкны дансуудаар орж ирээд энэ балансад тусгагдаад ингээд одоо өнөөдөр Эрдэнэтийн бүх баланстаар тусгагдсан явж байгаа. За энэ Стандарт банкндах Эрдэнэ түүлдвэрийн дансыг хин нэг нь нээлээ гэж бодоход сангийн амт ямар нэг байдлаар харцсан үсттэй. За би одоо нэг бичгийг олж үзсэн хуурамч бичгийг. Энэ бичиг бол Эрдэнэ түүлдвэрийнхний хөлсөлж авсан Тайлер Вейсен гэдэг компанийн надтай ирж уулзсан Улаанбаатарт. 14 онд байна уу? Одоо оны санахгүй байна. Тэ мэ? Тэгээд ихтэй энэ бичгийг та үзс бичсэн үү гэсэн ийм бичиг байсан. Үзсэн чинь Эрдэнэ түүлдвэрийн баланкан дээр санхүүгийн хэлтсийн дарга гэсэн нэртэй миний нэртэй бичиг хийгээд шал өөр гар үсэг зураад Эрдэнэ түүлдвэрийн тамгыг дараад сангийн яманд тариалтай юм бичиг байсан. Энд нэг юм баталгаатай юм байдаг байхгүй юу? Өөрөөр хэлбэл хилцээний дарга хүн Эрдэнэ түүлдвэрийн баланкан дээр алан бичиг бичдэг юм. Нэгдүгээрт. Хоёрдугаарт Эрдэнэ түүлдвэрийн хилцээний даргын гар үсэг дээр Эрдэнэ түүлдвэрийн тамга дарддаг юм. Гуравдугаарт яагаад ингэдэг вэ гэхээр Эрдэнэ түүлдвэрийн бичиг хэргийн хэлтэс энэ чинь хянаж ийш тийш нь явуулдаг байхгүй юу? Тэгэхээр өөрөөр хэлбэл хилцэн даргын гараа үсэг дээр Эрдэнэ түүлдвэрийн бичиг хэргийн хэлтэс Эрдэнэ түүлдвэрийн тамгыг дарахгүй шүү дээ. Тэгэхээр тамга нь хуурамчид дараач. Яг энэ Эрдэнэ түүлдвэртэй холбогдох энэ арбитрийн маргаанд игдэх үед Стандарт банкнд тэр нээсэн Эрдэнэ түүлдвэрийн данснаас Стандарт банк Just Group-ийн зээлийн мөнгийг суудгаад авсан болж таарж байгаа. Тэгэхээр энэ Стандарт банкндх Эрдэнэ түүлдвэрийн дансыг одоо ямар нэг байдлаар тухайн үеийн Эрдэнэ түүлдвэрийн удирдлага мэдэх боломж байхгүй юу? Тэгэхээр энэ одоо дансны гүйлгээ гэдэг юм шүү дээ, тийм. Тэрнийг л Эрдэнэ түүлдвэрийнх нь мэдэхгүй байхгүй юу? Мэдсэн бол өөрийнхөө баланс тусах шүү дээ. Хоёр дагарт тэр одоо Эрдэнэ түүлдвэрийн данснаас суудгаж авсан гэдэг тэр юмыг л би мэдэхгүй. Тэгвэл Эрдэнэ түүлдвэр өөрөө одоо бартер хийжсэн тийм ээ. Бартер хийгээд орж ирсэн ачсан бүтээгдэхүүн ачсан шүү дээ. Бүтээгдэхүүн ачснаас одоо Just Group өөрийнхөө Эрдэнэ түүлдвэрт нийлүүлсэн мөнгийг суудгаж авдаг л биднийд мэдчихсэн. Тэрнээс тэр Эрдэнэ тэг үлдвэр тэр данснаас тэрнийг суудгаж ав, энийг суудгаж ав. Өөрөөр хэлбэл хин нэгэн зөвшөөрлөгч тийшээ гүйлгээ хийсэн зүйл байхгүй.
Хором чалтан бичгээр эсэндар тонкэн дээссэн эрдэнд үлтүүрийн дансыг батху өдэрдэж байжээ. Өөрөөр хэлбэл Стандарт банк засийн борлуулалтын орлогоос Жастин Батхуугийн зээлийг суутгахад замаас нь Батху суутгсан мөнгийг нэмэн Эрдэнэт үйлдвэрийн дотоодын дансанд хийдэг байжээ. Тиймээс Эрдэнэт үйлдвэрийн санхүүгийн албаныхан Стандарт банк засийн борлуулалтын орлогоос мөнгө суутгаад байгааг мэдэх ямар ч боломжгүй байсан байна. Батхуугийн хуурамч данс нээх энэ үйл ажиллагаанд Монгол улсын сангийн яамч мөн мэхлэгдсэн болж таарч байна. Үүнээс гадна Батху Эрдэнэт үйлдвэрийн нэрээр олон хуурамч бичгийг холбогдох газруудад явуулж байсан баримт энэ байна. Тухайлбал 2010 онд Эрдэнэт үйлдвэрийн албан базанкан дээр Just компани руу явуулсан 3 бичгийг та бүхэн харж байна. Энэ албан бичгийн дугаарлалт 3 өөр. Бүр сүүлийн албан бичгийн ямар ч бүртгэлийн дугааргүй байгаагаас харахад эдгээр бичг нь хуурамч гэдэг нь төвгүй харагдж байгаа юм. Энэ мэтчлэн Justin Батху 4 гэрээ 6 албан тушаалтны гарын үсэгтэй 170 албан бичиг протокол загтэл тамгыг хуурамчаар үйлдсэн байдаг. Ангжил Justin Батху 2009-2011 оны хугацаанд Эрдэнэт үйлдвэрийг зээлийн баталгаагаа болгож Өмнөд Африкийн Стандарт банкнаас их хэмжээний зээлийг авч чадсан байна. Энэ түүх үзэгч та бүхэнд Холливуудын алдар жүжигчин Леонардо Ди Каприогийн тоглосон Catch Me киног өөрийн эрхгүй санагдуулж байгаа бизээ. Justin Батху яг л Каприо шиг олон бичиг баримтыг хуурамчаар үлдэж, олон хүнийг ядах юмгүй залилж чаджээ. Гэхдээ энэ тийм ч үнэмшилтэй биш байна. Батху үнийг ганцаараа хийсэн үү? Анхнаасаа л би хэлээд байгаа шүү. Эрдэнэт үйлдвэрийн бүх зүйлийг би дураалгаад хийсэн. Тэр чинь би бүр 13 он төвлөрийн урлын хэрэгтэй ажилласан. Саны эвлэрч, ярьслах хөтөл хийсэн. Дараа нь эрдэнтийн удирдлагуудтай уулзахдаач 10 удирдлага нэрсэн тэр төлөв шаад дээр хэлсэн. Дараа нь бичгээр тодорхойлтоо гаргаж өгсөн. За эрэгүү хэрэг үүсгээл шалгасан бүгдийн анхнаас нь босноор нэрээ. Мэдээч хэрэг надад ихэнтэй итгэхгүй байсан л даа. Гэхдээ энэ явцын дунд чинь энэ дотоод гадаадын бүх шинжээчд бүх хүмүүс нь хурамч байна гэж тогтоосон. Батху үнийг ганцаараа хийсэн гэдгээ олон удаа мэдэгдэж байгаа. Түүнийг ийм зүйл хийснийг хэнч 3 жилийн хугацаанд сэжиглэж байгааг нь хажиргалтай байгаа юм. Гэхдээ Эрдэнэт үйлдвэрийн удирдлагууд энэ талаар огт мэдээгүй байж болох олон баримт байна. Тэгвэл олон улсын нэр хүндтэй Өмнөд Африкийн Стандарт банк Батхуг хуурамч гэрээ байгуулж байгааг мэдээгүй гэж юу. Стандарт банк энэ хугацаанд стандарт бус үйлдэл олон удаа гаргаж байсан нь анхаарал татж байна. Учир нь 4 удаагийн гэрээгээр 3 жилийн хугацаанд 172 сая долларын зээлийг Just компанид өгөхдөө Стандарт банк Эрдэнэт үйлдвэрийн талтай нэг ч удаа уулзаж байгаагүй байна. Миний би үйлдвэрт ажиллах хугацаанд Стандарт банкны төлөөлөлтөд нэг ч удаа уулзаж байгаагүй. Албан бичгээр ч харилцаж байсан зүйлийг хараагүй бөгөөд тэр тусмаа санхүүгийн баталгаа гаргаагүй лээ. Гэтэл Стандарт банк хуурамч гарын үсэгтээ хуурамч гэрээн дээр үндэслэн үйлдвэрээс мөнгө нэхэмжилж байгаа нь хамгийн үл ойлгогдох хачирхалтай явдал болоод байна. 9 оноос 13-11 оны хооронд 2 жилийн хугацаанд тэ 172 сая долларын нэг үнэтэй 4 удаагийн гэрээ хийгдсэн байна шүү. Энэ хооронд юу ч стандарт банкнаас нэг ч удаа очоогүй. Та нар энэ батлаг гаргаж байгаа гэдээ очоод ядаж Монголд байж байгаа хуульч нь очоод үзэж шалгасан юм байга байхгүй. Тэрний дараа ч сонирхолтой юм хөр 7 сарын 7-ны өдөр тамга тэмдэггүйгээр явчихж байгаа шүү. 28 хуц гэрээг гарвс зураад 1 хувийг Эрдэнэт үйлдвэрдээ үлдээд 28 хуц гэрээг баттгуулж Justin Just компани авч аваад 28 хуц хамгийн арын хуцыг солиод 40 хуц болгоод тамаггүй гэрээ шүү. Тамаггүй гэрээг юуруу явуулсан? Стандарт банк руу явуулсан. 7 сарын 7-ны өдөр. 7 сарын 9-ний өдөр банкны бүлгээр Just компанид мөнгө орсон. 2-р өдрийн дотор. 2-р өдрийн дотор. Айгуу урд байгаа. Тэрний дараа тамга даруулсан гэдэг байгаа байхгүй юу? Гэтэл тэр дарсан тамга нь энэ шийхүн шийдвэрээр байж байгаа. Орсын холбооны усад үйлдвэрлсэн резинийн тамгаар дарсан тамгаа гэж бичсэн байна. Тэрийг нь хуурамч тамга, хуурамч баримт чиг, хуурамч гарын үсэг гэдгийг шүүхний шийдвэр, арбитрийн шийдвэрүүд бүгдэнд байна. Ийм болж байгаа байхгүй. Тэгэхээр Стандарт банкны үйлдвэр сонирхолтой байна. Би энэ машиныг зээлээр авсан.
Зээлээ байгуулахын тулд санхүүгийн чадвархай нотлох барьцаа хөрөнгө батлах, за нөгөө талаас банк надад итгэж зээл өгөх гэж олон шатаралтай ажил болж нилээдгүй хугацаа удсан. Гэтэл хэдэн 100 тэрбум төгрөний зээл өгч байгаа банк нэг чудаа зээлийн баталгаагаа нүдээр хараагүй. За өөрөөр хэлэх юм бол Justin зээлийн баталгаа болж байгаа Эрдэнэ төлбөрийн талтай Стандарт банкныхан нэг чудаа уулзаагүй, ямар нэг байдлаар холбоо тогтоох гэж оролдоогүй байгаа нь сэжигтэй байна. За магадгүй Стандарт банк Justin Батхууг хуурамч гэрээгээр зээл авсны нь анханасаа мэдсэн ч мдээг өнгөрөөсөн байж болох юм. За аль эсвэл Justin Батхуутай хуйлдсан ч байж болох талтай. За Стандарт банк ийхүү стандарт бус үйлдэл гаргаж байсан нь олон улсын арбитражийн шүүхийн дүгнэлтэнд хүртэл тусагдсан байгааг өнөөдөр яагаад хинч анхаарахгүй байна вэ? Магадгүй бид нүдэ айнаад чихээ таглаад үннийг мэдхийг хүсэхгүй байгаа юм биш үү? Тэгвэл адал явдалт геномит энэ үйл явдал олон улсын арбитражийн шүүхтээр очиж өндөрлөлөө. Арбитражийн шүүхийн шийдвэр. Лондонгийн олон улсын арбитражийн шүүхийн шийдвэр 2016 оны 9-р сарын 20-ний өдөр гарсан бөгөөд Эрдэнэ төлбөрийг 50,739,400 долларыг Стандарт банкнд төлүүлэхээр шийдвэрлэжээ. Харин Эрдэнэ төлбөр ямар ч зээлийн гэрээнд баталгаа гаргаагүй учраас арбитражийн шийдвэр Стандарт банкны талд гарахгүй гэж Эрдэнэ төлбөрийн удирдлагууд үзэж байжээ. Эрдэнэ төлбөрийн 1-р орлого захирлаар 2009-2014 оны хугацаанд ажиллаж байсан Фоменко энэ талаар ярилаа. Требования арбитражного суда. Эрдэнэ төлбөр нь гэрээгээр хүлээсэн ямар ч үүр хариуцлага байхгүй батал Стандарт банкнд төлбөр төлүүлэхээр гарсан Лондонгийн арбитражийн шийдвэрийг үнэлцлэггүй гэж би үзэж байна. Үүнээс гадна зээл авахаар санхүүгийн баталгаа гаргахыг зөвшөөрсөн үйлдвэрийн төлөөлөн удирдах зөвлөлийн албан ёсны шийдвэрч байхгүй. Эрдэнэ төлбөр анханаас Justin Батхуугийн зээлд баталгаа гаргаагүй гэрээнүүд хуурамч байтал яагаад Лондонгийн арбитражийн шийдвэр Стандарт банкны талд гарав гэдэг нь анхаарал татж байна. За тэгвэл үүний учрыг тайлах баримт надад байна. Өнөөдөр Эрдэнэ төлбөрийг Стандарт банкнд 100 гаруй сая доллар төлөхөр боллоо. Энэ мөнгөний хүү өдр өдрөөр өсөж байна гэж хин хөнгөө шуугиж байна. За тэгвэл яагаад арбитражийн шийдвэр чухам яаж гарсныг хинч үнэн мөнөөр нь ярихгүй байна вэ? Надад арбитражийн шийдвэр байна. Үзэгч та бүхэнд үнэн баримт үзүүлье. Английн арбитражийн шийдвэр 2006 оны 9-р сарын 20-ний өдөр гарсан бөгөөд Эрдэнэ төлбөрийг баталгаа болгож Стандарт банкнаас зээл авсан Justin Батхуугийн 4 гэрээний 3-ыг үнэлцлэхгүй хэмээн үзэж зөвхөн анхны 36 сая долларын үнийн дүн бүхий 40% хуурамч гэрээнд үнэлж шийдвэрээ гаргасан юм а. Арбитражийн шүүх хачирхалтай нь 2011 онд байгуулсан 34 сая долларын гэрээг хуурамч гэж үзсэн хэрнээ. Тус гэрээнээс 14 сая 739,400 долларыг төлөх шийдвэр гаргасан юм. Ингээд нийтдээ 50 сая 739,400 долларыг Just компани болон Эрдэнэ төлбөр төлөх арбитражийн шийдвэр гарсан юм. Гэрээнүүд хуурамч гэж Лондонгийн арбитражийн шүүх тогтоосон хэрнээ. Яагаад манай улс арбитражийн шүүхэд ялагдва? Гол нотлох баримтаа өгөөгүй. Арбитражийн шийдвэр болон Английн дээд шүүхийн дүгнэлтэнд Монгол улс гол нотлох баримтаа гаргаж өгөөгүйгээс ялагдсан тухай ноцтой баримт байна. 2017 оны 11-р сарын 17-нд гарсан Английн дээд шүүхийн шийдвэрийн 56-д Эрдэнэ төлбөр хүндэтгэн үзэх шалтгаангүйгээр шүүх хуралдаанд оролцоогүй. Эрдэнэ төлбөр холбогдох нотлох баримтаа гаргаж өгсөнгүй. Мөн шүүхийг үл хүндэтгэн энэ талаар уучлал хүсээгүй болно гэж бичжээ. Мөн шүүхийн шийдвэрийн 57-д Эрдэнэ төлбөр нэхэмжлэгч талын шаардлагад нотлох баримтаа бүрдүүлж хариу тайлбар өгөх. Шүүхээр хэрэг шийдвүлэх хангалттай хугацаа байсан гэж дүгнэн мэдсэн баримтыг та бүхэн харж байна. Энэ нь 36 сая долларын гэрээнд ялагдах гол үндэслэл болжээ. Өөрөөр хэлбэл Эрдэнэ төлбөрийг өөрсдийгөө хамгаалах гол нотлох баримтаа шүүхэд гаргаж өгөхгүй байсан тул Английн арбитражийн шүүх Стандарт банкны талаас гаргаж өгсөн хуурамч баримтыг үндэслэн шийдвэрээ гаргасан байна. Эрдэнэ төлбөрийн зүгээс нөгөө 28 хуудас хэрэг авчиж өгөөг. Их хуваа өгөөг байх юм. 28 хуудас хэрэг их хуваа өгөөг. Энэ дээр энийг болохоор зэрэг арбитражийн Английн дээд шүүхийн шийдвэр дээр бас бичээд байгаа байхгүй юу? Хуурамчаар үйлдсэн олон баримт бичиг байгаа хэдий ч
хит хитэн шалтгаан болмос үйл явдал ингэж юусэн анханаас эргэлттэй байгаа гэж өөрснөө эргэлт өөрөө би шүүхч эргэлтж эхэлж байгаа хөөх. Эрдэнэ төгөлдрийн гэрч одоо гэрч хийдэг маань одоо хэдүүл өгсөн гэрч хэлж байгаа. Гэрээний хувийг авч үтсэн гэж байгаа хэдий Эрдэнэ төгөлдөр хурангу буюу одоо нөгөө манад байгаа гэрээний хэлбэр. Хурангу баталгааны гэрээний их хувийг шүүхэд гаргаж өгөөгүй. Нэг тийм. Хоёр дагарт нь бас энэ дэж үгэн шийдэд бас байж байгаа. Эрдэнэт үйлдвэр нь мэдүүлэхтэй тийм ээ. Монгол улсын мөрдөн байцах газар. Улсын мөрдөн байцах газар хэлж байгаа. Мөрдөн шалгах ажиллагааны явцад баримт бичиг компьютердэг хурааж авч арбитр ажиллагааны үед дээр нэтэр боломж олгоогүй. Улмаас холбогдох баримтыг авч чадаагүй бөгөөд хууч баримтыг гаргаж өгөхийн тулд серверт нэвтрэх боломжгүй байсан гэж мэдэгдэж байгаамаа гэж. Өөрөөр хэлбэл арбитраас явуулсан хуульч тийм үү? Арбитраас би одоо арбитр дээр төлөөлж Эрдэнэ төлөөлж байгаа хуульчд нөгөө жинхэнэ гэрэг нь очиод үзье гэхдээ зэрэг аваад ирэх хэрэг зэрэг тэр боломжийг манай Эрдэнэ төлөөлдөр хууль хяналтын байгууллага олгоогүй л байх. Тэгээд арбитрын шүүх юу гэж үзсэн хэр биднэрт энэ нотлох баримтаа гаргаж өгөхийг хүсэхгүй байгаа юм чинь энэ бол нотлох баримт байхгүй юм байна. Тэгэхээр биднэрт байгаа ганц зүйл бол хэдийгээр ихний 30 улсын хуудас нь хуурамч гар үүсгэхтэй ч гэсэн 40 хуудас нь үнэн гар үүсгэхтэй ганц энэ гэрэл байна. Энээс үүд нотлох баримт. Тийм. Энээс үүд гэр байхгүй. Тэгэхээр бид нар байгаа гэрэн дээрээ үндэслэж шийдвүүлэхээс өөр арга алхаа гэдэг байдлаар бол хандсан бид. Тэгээд шийдвэр нь гарсан. Өөрөөр хэлбэл тэр гэрийг гаргаад өгсөн бол Монгол улс ялах бүрэн боломжтой байхад гаргаж өгөөгүй. Тэгэхээр энэ яагаад гаргаж өгөөгүй гэдэг цаана нэг ашиг сонирхол байгаад байна уу гэсэн хадлах төрөөд байгаа. Гэрэний эх хүү буюу гол нотлох баримтаа Монголын тал өгөхгүй нуусаар байхад шүүгч аль талд шийдвэрээ гаргах нь хэнт ч ойлгомжтой бизээ. Ийм алдааг Эрдэнэ төлбөрийн удирдлагууд гаргажээ. Энэ нь Эрдэнэ төлбөр санаатаагаар арбитрийн шүүхэд ялагдсан гэдгийг харуулж байна. Яагаад 2 жилийн турш тэр гэрээгээ Эрдэнэтийнхэн шүүхтэр очиод өөртөө аврах хамгийн гол юм гаргаж өгөхгүй байж болох вэ? Тэр л энд надад бас сэжигтрүүд гэн санаа тондгсан байна л гэж би бодож байна. Эрдэнэ төлбөр дав цаалдах боломжоо алджээ. Арбитрийн маргаанд оролцохдоо Эрдэнэ төлбөрийн тал гол нотлох баримтаа өгөөгүй дээр арбитрийн шүүхээс олгосон дав цаалдах боломжийг ч Монголын тал алдсан байна. Арбитрийн шүүхийн шийдвэрийг дав цаалдах боломж хэр баригтай байдгүй. Гэтэл Стандарт банк Just Group-ийн хооронд үүссэн маргааны арбитрийн шийдвэрт Английн дээд шүүхэн шүүгч эргэлзэж Монголын талд дав цаалдах алтан боломж олгожээ. Гэтэл Монголын тал энэ боломжоо ашиглаагүй байна. Эрдэнэ төлбөрийг дав цаалдахын тулд 51 сая долларын барьцаа гаргах шаардлагыг Стандарт банк тулгасан байна. Учир нь 2016 оны 6-р сараас 11-р сарын хооронд өмнөх хувьцаа эзэмшигчид 2012, 2013 онд очих ёстой ноогдол ашиг 58 сая долларыг Монголын ЗИС корпорацид хууль бусаар шилжүүлсэн. 40 сая долларын урьдчилгааг дарахны төмөрлөгийн үйлдвэр рүү шилжүүлсэн зэргээс Эрдэнэ төлбөрийн санхүүгийн байдал муудсан гэж Стандарт банк дүгнэж ийм шаардлага тавьжээ. Гэсэн ч Английн дээд шүүх Эрдэнэ төлбөрийг 51 сая долларыг байршуулахгүйгээр санхүүгийн чадвархын баталгаагаа гаргаад дав цаалдах боломжийг олгожээ. Английн дээд шүүхээс ийм олон боломжийг Эрдэнэ төлбөрт олгосоор байтал тэд дав цаалдах боломжоо алдсан байна. Энэ талаар арбитрийн шүүхийн шийдвэрийн дүгнэлтэд тусгагдсан баримтыг үзүүлье. Английн дээд шүүхийн шийдвэрийн 13-т 2016 оны 12-р сарын 2-ны өдөр Эрдэнэ төлбөрийг санхүүгийн тайлангаа гаргаж ирүүлэх тухай шаардлага тавьсан байхад 2016 оны 12-р сарын 12-ны өдрийн албан бичгээр татгалзаж байгаагаа мэдгдсэн. Мөн шүүхийн шийдвэрийн 60-д Эрдэнэ төлбөр өөрийн санхүүгийн байдалтай холбоотой нотлогоог гаргаж өгөхийг огт хүсээгүй гэж бичсэн баримт энэ байна. Эрдэнэ төлбөр шүүх хуралдаанд оролцоогүй. Тэрчгүй хэл 2017 оны 11-р сарын 17-ны өдөр Английн хатан хааны дэргэдэх шүүхийн хуралдаанд хариуцагч Эрдэнэ төлбөр оролцоогүй байна. Ингээд эцэст нь Английн арбитрийн шүүхийн шүүгч Эрдэнэ төлбөрийг шүүх хуралд оролцохдоо туулийн хариуцлагагүй хандсан гэж дүгнэн бичжээ. Арбитрийн шүүхийн шийдвэрийн 192-т энэхүү маргааны асуудалд хандсан Эрдэнэ төлбөрийн үйлчлийг туулийн хариуцлагагүй хажиргалтай гэж шүүх хуралдгүний зүгээс үзлээ. Үүнд бүхэл үед дээрээс өгсөн зааварчилгааны дагуу ажиллаж байсан Эрдэнэ төлбөрийн хуулийн зөвлөхүүдийг буруу шаах шаардлагагүй юм гэж бичсэн баримт
энэ байна. Эндээс маш олон ойлгомжгүй асуулт гарч ирж байна. Эрдэнэ төлбөр яагаад өөрийнхөө эрх шигийг хамгаалсангүй вэ? Мөн Эрдэнэ төлбөр арбитрийн шүүхэд ялагдах нь хэний эрх ашигт нийцэх вэ? Хэн үүнийг хийв гэдэг нь анхаарал татаж байна. Арбитрийн шүүхийн маргаан явж байх энэ цаг үед Монголд Эрдэнэ төлбөрийн 49% хөвчлөлийн асуудал эдөрнөж 49% тал тос үйлдвэрийн удирдлагыг гартаа авсан байлаа. Өөрөөр хэлбэл Монголын ганц сайлийн үнэ гэгддэг Эрдэнэ төлбөрийнхэн дотроо 49-51-ээрээ 2 хуваагдаж Монголчууд хөнжилдөө хөлөөж илцэж байлаа. Үнэхээр ялагдгийг хэрэгтэн болёо гэж Эрдэнэ төлбөр шүүхурлаанд оролцсон гэхэд үзэгч та бүхэн итгэхэд бэрх байгаа биз. Гэхдээ энэ нь үнэн болох нь баримтаар нотлогдож байна. Тэгвэл чухам яагаад Эрдэнэ төлбөр санаатагаар арбитрийн шүүхэд ялагдав гэсэн асуулт гарч ирнэ. Энэ бүхнийг мэдэх гол хүмүүс бол Эрдэнэ төлбөрийн одоогийн удирдлага. За, арбитрийн шүүхийн шийдвэртэй холбоотойгоор Эрдэнэ төлбөрийн одоогийн удирдлагуудаас тайлбар мэдээлэл авахар нэвтрүүлгийн баг Эрдэнэ хотод ажиллаж байна. За, бид өглөөний 8 цаг 40 минутад Эрдэнэ хотод ирсэн. За, ирсэн цагаас хойш яг энэ асуудлыг хариуцж байгаа Эрдэнэ төлбөрийн хуулийн газрын дарга Цэрэн Бадамнаас тайлбар мэдээлэл авах гэж 2 чуда холбогдсон боловч за бидэнд ажил дээр байхгүй байна, хурал цуусан байна гэсэн тайлбарыг туслах нь өгөөд за Эрдэнэ төлбөрийн дотогш биднийг нэвтрүүлсэнгүй. За, бид нар ажил тарах үед хуулийн хэлцээний дарга Цэрэн Бадамыг гарч ирэхийг хүлээсэн боловч за үндсэндээ яг одоо 19 цаг 45 минут буюу Эрдэнэ төлбөрийн ажил тарах цаг болсон. За, 2 цаг гаруй хугацаанд гадаан нь хүлээгээд за Эрдэнэ төлбөрийн хуулийн газрын дарга Цэрэн Бадам гарч ирэхгүй байна. За, өөрөөр хэлэх юм бол биднийг энд тодорхойлох мэдээлэл авахыг мэдсээр байж ажилласаа гарч ирэхгүй биднээс одоо болцсон ийм байдалтай байна. Just Group Эрдэнэ төлбөрийн хооронд үүссэн арбитрийн маргааны асуудлыг хариуцж байгаа хүн бол Эрдэнэ төлбөрийн хуулийн хэлтсийн дарга Цэрэн Бадам. Тэрээр 2016 онд буюу 49% тал Эрдэнэ төлбөрийн удирдлагад очиход хууль эрх зүйн газрын даргаар томилогдсон очжээ. Тэрээр өмнө нь худалдаа хөгжлийн банк болон Улаанбаатар банкны хуульчаар ажиллаж байжээ. Тэрээр манай нэвтрүүлэгт ярилцдаг өгөхөөс татгалзсан билээ. Арбитрийн шүүхэд Эрдэнэ төлбөрийг төлөөлж оролцсон баг муу ажилласан, аль эсвэл шүүхэд ялахыг эрмэлзсэнгүй юу гэдгийг тодотгох бас нэгэн баримт бий. Тодорхойлбол Улаанбаатар төмөр замын удирдлагуудын гарын үсгийг хуурамчаар үйлдэж Жастин Батхүү мөн л зээл авчээ. Гэтэл шүүхтээр хуурамч гарын үсгтэй гэрээгээр Батхүү зээл авсан болох нь тогтоогдож, Улаанбаатар төмөр зам ялалт байгуулж зээлийн төлбөрөөс чөлөөлөгдөж чадсан юм аа. Яг энэ жил хийсэн байхгүй юу? Үнэхээр төмөр зам баталгаа гаргасан уу гаргаагүй байх. Гаргасан нь хуурамч баталгаа байсан байна. За, тийм бол төмөр зам хариуцлага хүлээхгүй энэ баталгааг Монголын Улаанбаатар төмөр зам төлөх эсвэл хэд юм ингээд шийдвэр гарчлаа. А тэгвэл яг энтэй ижилхэн нөхцөлд явсан эртэнт яга ялагдаж нэг нь ялаг гэдэг. Эндээс явсан бичгүүд яг эндээс тавьсан хүсэлтүүд тэр эрдэнтиг болон төмөр замын төлөөлж орсон субъектүүдийн хоорондын үйл ажиллагааг харьцуулаа харахад хэн буруутай ажилласан байна, хэн яг өөрийнхөө эсрэг ажилласан байна, энэ өөрийнхөө талд ажилласан байна гэдэг нь бүр харагдах байхгүй. Зориудаар эрдэнэ төлбөрийг одоо энэ шүүхийн одоо мэтгэлцээнд одоо ялагдуулах гэсэн санаархал бүхий хэсэг бүлэг хүмүүсөөс байгаа юм биш үзье гэсэн дүгнэлтэнд хүрж байгаа. Тэгээд тэр арбитрийн шүүх нь үндсэн гарэгөө гэхлээр тэрийг энэ авилуулсан тэмцэх газрын хавцтай хэрэг дотор нуучхад өгөөгүй. Ингэсээр байгаад эхний тэр 52 дээр шийдвэр гарсан. Дараа нь баталгаа гаргач юу хөрөнгийн нөхөөсрөө үзүүлчихэд дав заадаг гэсэн чинь тэрийгэ хийгээгүй. Бүр санаатаар хожигдуулах ийм процесс саатард нь харагдаад байна. Эндээс нэг зүйл маш тодорхой ойлгогдож байгаа нь Эрдэнэ төлбөр арбитрийн маргаанд ялж, Стандарт банкнд мөнгө төлөхгүй, Монгол улс хохирохгүй байх олон боломж байжээ. Гэтэл яагаад одоо уулын баяжуулах Эрдэнэ төлбөр гадаадын банкнд 100 гаруй сая Америк долларыг төлөхөр болчих вэ? Болоод өнгөрсөн асуудлыг эргэцүүлээд нэг харвал хэд хэдэн зүйл тодорхой байгаа юм. Just Group Стандарт банкнаас зээл авч Эрдэнэ төлбөрийг баталгаа болгохдоо 51-49-өөр нь огт ялгаагүй. Эрдэнэ төлбөрийг бүгд нь зээлийн баталгаа болгосон. Гэтэл яагаад тус үйлдвэрийн зөвхөн 51% зээлийн баталгаанд тавьсан мэтээр олон нийтэд ойлголтгүй вэ? Энэ салхийг хаанаас сэвэлзүүлв гэд бодохоор бүх зүйл ойлгомжтой болно.
Магадгүй Эрдэнэ төвлөрийн 49% эзэмшилтэй холбоотой маргааныг бүрхэгдүүлэх улс төрийн гол хөзөр нь Эрдэнэ төвлөрийг арбитрийн шүүхэд санаатаагаар ялагдуулж, Стандарт банкны өр төлбөрөөр булхайгаа далдлах сонирхол 49%-д байсан биш байз. Товчоор хэлбэл нэг Монгол нь нөгөө Монголоо дийлхийн тулд Эрдэнэ төвлөрийг золиос болгож Монгол улсыг хохироожээ. Олон улсын арбитрийн шүүхэд ялах хоёрч боломжоо Монголын тал алдсан ч гэсэн одоо азар бидэнд гурав дахь боломж бас байна. Учир нь арбитрийн шүүхийн шийдвэр буруу гарсан бол биелүүлэхгүй байх хуулийн боломж манай улсад бий юм. 1958 онд Нью-Йорк хотно байгуулсан гадаадын арбитрийн байгууллагын шийдвэрийг хүлийн зөвшөөрөх ба биелүүлэх тухай конвенцэд Монгол улс 1994 онд нэгдэн орсон. Уг конвенцийн дагуу Лондонгийн арбитрийн шүүхийн шийдвэрийг биелүүлэхийн тулд Монголын шүүхэд арбитрийн шийдвэр болон тухайн шийдвэрийг гаргахад үндэслэл болгосон материалуудыг эх хуваар нь эрэлж, Монголын шүүхийн шийдвэрээр баталгаажин түүнийг шүүхийн шийдвэр биелүүлэх байгууллагаар хэрэгжүүлэх ёстой. Стандарт банкнд байгаа Эрдэнэ төвлөрттэй холбоотой 3 гэрээ ирсэн үед тэдгээр нь хуурамч гэдгийг нотлох бүрэн бололцоотой юм. Энэ тохиолдолд Эрдэнэ төвлөрт өөрийн буруугүй зүйлд төлбөр төлөх шаардлагагүй болно. Одоо авагдсан материал гэх юм уу, одоо сонссон мэдсэн мэдээллүүдээс харж байхад бол 170 гаруй гарын үсэг хуурамчаар зурагдсан гэдэг юм яВДэг. Одоо ган зориг гэдэг юм уу, Эрдэнэ төвлөрийн хэлтсийн дарагч гэдэг юм уу, одоо Поменко гэх тэр Орос захирлч гэдэг юм уу, тийм. Гэх мэтлэгээр энэ юмнуудын бүгдийг нэг талд нь зэгцэлж хараад үнэхээр энэ яг хуурамч өөрөглөмөл эрүүгийн гэмт хэрэг үлдэж шít. Хүний гарын үсэг болон тамга тэмдэг дуурамлал хуурамчаар хэрэгдэж. Энэ үнэхээр эрүүгийн гэмт хэрэг байгаа нөхцөл тохиолдолд Монголын тал ямар нэгэн баталгааны хариу бол хүлээхгүй. Энэ бол аль ч улсад байдаг. Энэ олон улсаар арбитрийн шүүхч гэсэн мөрддөг зарчим юм. Хэрвээ энэ хуурамч болоод энэ манай энэ болоод тэр олон улсын албад тухай байгууллагуудтай хамтарсан зүйлээр тогтох юм бол энэ асуудлаар бид Английн дээд шүүхэд тандаад энд арбитрийн шийдвэр өөрсдөө бүрэн боломж байгаа гэж би харж байна. Одоо энэ хирээний асуудлыг бол Монголын хууль шүүхийн байгууллагаар шийдээд тийм ээ тэр үнэн мөнийг тогтоогоод ийм нөхцөл байдал үүслэх гэдэг ингээд одоо дахиж одоо арбитрийн маргааныг бол одоо шинэ нөхцөл байдал бол бас үүсгүй шалах боломж байгаа. А хоёрдугаар тэгэхээр энэ Монголын шүүх бол мэдээж хэрэг одоо хуулийн дагуу онлайн хувьд ярьж штэ Монголын шүүхийн нэг одоо шилэр гүйцлийн хайлтгааг нь биелүүлэх байх, баталгаажуулах, царцаах одоо ийм боломжууд байгаа. Манай улс олон улсын арбитрийн шийдвэрийг яаран биелүүлэхгүй. Эрдэнэ төвлөрт ямар ч мөнгийг Стандарт банкнд төлөхгүй байх боломж байсаар байхад яагаад засгийн газар яаран төлбөр хийхээр бэлтгэж байна вэ гэдэг бас л анхаарал татж байна. Өрөн сүхийн тэргүүлсэн засгийн газар 2018 оны 1-р сарын 31-ний өдрийн хуралдаанаараа Стандарт банкны үндсэн өр төлбөрийг төлөх, мөн нэмэлтгүйгийн төлбөрийг зогсоох асуудлаар хэлцэл хийхийг холбогдох албан тушаалтнуудад даалгаад байна. Гэтэл засгийн газарт арбитрийн шүүхийн шийдвэр нь албан ёсоор эрээчгүй байгаа юм. Арбитрийн шүүхийн шийдвэр яг өнөөдөр Монгол улсад яг ирсэн юм уу? Яг 109 сая доллар төлөх ёстой гэдэг ийм шүүхийн шийдвэр гадаад харилцааны ямаар дамжаад ч юм уу яг ирсэн юм уу? Яг шүүхийн манахаар бол дамж ирсэн юм байна. Арбитрийн шийдвэртэй танилцаж үгүй байж Эрдэнэ төвлөрөөс мөнгө гаргуулж засгийн газар Стандарт банкнд яаран төлбөр хийх гэж байгаагийн цаана хиний эрх ашиг нуугдж байна вэ гэж хартахад хүргэж байна. Учир нь Эрдэнэ төвлөрөө Стандарт банкнд төлбөр төлөөд эхлэхэл юм бол удаатай гарсан арбитрийн шийдвэрийг Монгол улс хүлээн зөвшөөрсөн хэрэг болно. Тэгвэл усаас мөнгө гаргуулж Эрдэнэ төвлөрийн 51%-ийг муухай харагдуулах сонирхол хинд байна вэ? Үүний цаана хиний эрх ашиг байна вэ? Хамгийн тодорхой зүйл нь энэ бол яавч Монгол улсын эрх ашиг биш.